Хин юм бол? Харин одоо өдөрт манад ирэх хүн байхгүй тийм. Тэ би одоо Чи байж. Би хаалган болгоё. Чи хоолоо гарга. Хинтээ олцгоо. Оо, энэ ариунагийнх мөн үү? Эсвэл би айл андуурч уу? Оролт. За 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 за. Чиний нөгөө танихгүй гэдээсэн арх чинь чинь үү? Үгүй л. Таас намайг архич гэсэн үү? Би бас тэгж их яадаг алдсан энэ тэнд суугаад яваад идэх ч юм биш. чи энд юу хийж явж байгаа? Аа, ариуна. Хонгороор би энэ хүнийг ерөөсөө танихгүй. Би чамайг танихгүй те. За, чи яагаад намайг танихгүй байд? Би танад тоноо үстэй. Чи ч одоо мэдрэл мод юм хаашаа. А? Наад хүн чинь уг нь өмнө хэлээд байгаа юм шүү. Харин тийм. Юу яхаар би чамайг таньдаг болчтой. За, ариуна болтой. Хоёлаа урчин танад хоноод нөгөө юу ягаа үстэй нөгөө. Өө. Төө за за. Яасан те? Юу яасан те? Юу яасан? Ариуна, та- Яасан? Гүй ээ. Болно. Гүй хараа. Энэ чинь бүх юм ойлгомжтой байгаа юм шүү. Энэ хүн танаа тоноод өглөө гарсан юм байна. Юу яагаад явсан юм бэ? За. Биш ээ. Чи буруу ойлгоод байна шүү дээ. Би чам тайлбарлая л та. Баярлалаа. Чиний бодож байгаа шиг Бүх юм юм юу? үн дээрээс ахын шүү. Бүх юм үн Би дээрээс. чам тайлбарлаж хэлээ л да. Тулгаа чи байж л да тулгаа. Битээ явал та миний яриаг сонслоо. Энэд чи хурж гинөө? А? Одоо чи яах гэж байна? Бас энэ хоноод явах гэж байна уу? Айл гэрт орж ирээд дураараа орж ирдэг чи юу ямар сонио хүн бэ? Үгүй үгүй ариуна. Чи буруу ойлгочлаа. Би нөгөө Өө, за, өчтөр юу ч орой буруу ойлгоцсон. биш ээ, өглөө танахаас гарахдаа баярлалаа ч гэж хэлээгүй гарчиж тэгээд. Өө зүгээр. Өө зүгээр за. Зүгээр за. Одоо эндээс яв за. Яв. Яв. Яв гэж штэ. Үргэлжлэлийг Оригоос